Күндэлэг көрүжлэр MNG телевизэнин бадалдаагы кежээки мэдээзинд таньштыраалы. Дэлэкийн бүгүнкү байдалы хөл, соёл, шашин талдан бүлэгтэн харьцааз улам хамааралдаг боп. Тыл, соёл, шашин дэлэкийн гүрнэ ораннын харьцаазын угу боп турар бо өдө газышкан үндэстнин тургузуунун ивээлинге соёлжак чоннор бедик харгыжык баштады. Гатаарнын яслалы Тоохой хоорайнын бистэн сэтгүүлчлэринин дамжыткан мэдээзинд таныштыраакай. Монголын мэдээ агентлагийн сурвалжлах хэсэг Катарын Монголын мэдээ агентлагийн сурвалжлаар гизе Катарын Тоохой хоорайнын сурвалжлаа мэдээни жедирип тур. Бо күннэрде гадышкан үндэстнин тургузуу соёл иргэншил холбоонун 4 дугаар чуулга харгыжык баштап тур. Соёл иргэншил ардчилал жажин дээн кижи төрлөктүнге үргэлжи холбоглуг турар айтырыгларнан бо чуулган хоошлажып тодорхой айтырыглар үндүрер. Бо чуулгага Моҕол улусунун жазактын тэргүүнү башкы катта киришип тур. Жазактын тэргүүнү ардчылал талазы биле бодунун оран жайын таныштырып хуралды бир күн бүдүн баштаар эргин. Гадышкан үндэстнин тургузуу жүз жээрип оран соёл иргэншил холбоого кижигүүн турар. Ет жаза тенге санхүүнэн башка кижи төрлөктүнге тулмагдап турар айтырык болзо соёл жажын айтыры. Буруу талазы биле ажыглаар болзо ханнык жинник тулуушкун бир бирээзин билбес соёл аразыны багай талазын жидирер ужун Испан, Туркунун жазактын жери баштай бо холбоону сагыштаан. Биздин күрүнө бо жылдын тоз айда бо холбоонун ада шөөрүнүн бөлүүнге кирген. Шашин соёл иргэншлүүдийн хоорондын Жажын соёл иргэншил аразында бир бирээзин ойлгуурда эки талазын чугулдаан хурал боп бир деп дүгнэп болор. Дүгнж болж болохоор байна. Дэлхий даяар явагдаж байгаа. Дэлэкэйдэ жортноп турар анга журталгалык Араб, Африк, Баруун Европ, Азлар ардчылалды кандыг байдалдан нуктуп алыр, кандыг бир айтырыгны канча буктуп алыр талазынан жортунган Дэлэкэйнин жүзче күрэнге жортунган Дэлэкэйнин улус судлалдын Германын Люксембург улуг сургаалдын эрдемтен таныштырды. Бо судлал болзо Моҕолго кылым баан эргин. Бо судлалга жети кижинин багы ажылдаар. Бо талазы биле качып ажылдаакай деп биздин жазак тэргүүнү гүзел. Хийгдээ юм байна. За, энэ судалгаан дээр бол одоо долоон хүний баг одоо маш одоо эрчимтэй ажилладаг одоо ийм хүн юм байна. Тэгэхээр энэ дээр нь бол бас ярилцлаа. Энэ судалгааг бол Монголд хийя гэсэн одоо энэ Монгол Улсын ерөнхийлөгч бол ийм хүсэлт тавьсан байгаа. Манай улс 2013 он хүртэл Биздин күрүнэ дугай 20 он жылга жедир Дэлэкэйнин ардчилсан оронарын газышкан нийгэмлэгти баштаар бо жайда соёлчуур жон холбоонун гачып ажылдаарын делеп турар. Бо гач чуулга харгыжыңнан соёлдун аңгызы соёл аразында газышкан ажылдар дээн хөө седипти ажыглап чугаалажар. Улуу хуралдын даргазы Дембирэл Япон улсга ажылдап амьдрап турар моҕолдорго харгышкан. Оон чугулдап билиг ужун жоруур ноён спикеринен ужурашкан. Олол Улуу хуралдын батшап турар хойлук хэрэгжлэр талазын билиг талазы биле көргүзер тусаланча таван толгой эт жазаанга холбоглуг айтырыгны улуг сонуургап турган. Монгол иргэдийнхаа төлөөлөл Улуу хуралдын даргазы Дембирэл Япон улсга ажылдап амьдрап турар моҕолдорго харышкан. Моҕол улстун төсүвү жылдан жылда өсүп турар база ажилдын орну улуг турарын оон нано био технологтун эт жаза хөй гүрненин судлал талазы инженер биске керек туру. Япон улуста 1700 моҕол кижи амдырап дээн сан бар. Боларны 300 кижи Японун жазактын жеринен өөрэдир болзо 700 кижи боду төлөп өөренип турар. Японго сургууль дооскан кижи Ылангыя Японго ажылдаары улуг турары моҕолдор экке өөрэнирге холбоглуг дээрин Японун элчин сайтын жери айттырып туру. Улуу хуралдын даргазы Дембирэл Япон улуска албан ёснук аалдаашкын кылып тур. Ол Японун Хирошима хоорайга ажылдаан бо тугайы мэдээлэлди биздин сэтгүүлчү Дэлгэрчимэг Алтан багындылар интернет биле дамжытты. Сурвалжлагчдыг Япон улсын Хирошима хотоос Монголын мэдээ агентликийн сурвалжлаар гэзэг Япон гүрнэнин Хирошима хоорайга бо мэдээни жедирип турбус. 1904 жылда болгон ол бир хара күн Хирошима хоорайга атомнун бөмбүү гаганнан боп 104 миң кижи өлген деп төвөгө бичтинген. Ол күн бо хоорайнын жеринин көрүсүнүн жеткил аштаттынган деп төвөгчүлөр айтыр. Мен артымда турган дээд онгулак баштык бажың 1945 жылда гандыг турган ол хэвээр арткан. Амды Хирошима хоорай ангу енин жа хоорай боп туттунган. Бо хоорайны сэргээдип ужуру дэлэкэй нийтизи биле атомнун жипсек жок инге Тайванны гачып ажылдаар улуг сэргээлдилге кижи төрлөктүнге уриалаан Японнорнун хөдөлмөрү биле амгу енин хоорай боп шыдаан. Зэвсэггүй энх тайвнаар хамтран ажиллах тэр их сэтгэл зүрхийг хүндрэлтэн дуурайлах японочдын сэтгэл зүтгэлээр орчин үеийн хот болж чадсан гэж бас мөн хэлж байгаа юм а. Япон улсга албан ёснук аалаашкын кылып турар Улуу хуралдын даргазы Дембирэл бүгүн Хирошима хоорайда турар эң тайваньнын турускан көжеге таанышты. Хөй мөн гыжы атомнын бөмбүнгэ алдан танан адырлан, оларнын чырык дурусгалынга соруулгалаан бо гэжэгэ чечек көдүрүп хүндэткел көргүздү. Хирошима хоорой болза ол еде Япон улустун улуг хооройларынын бирээзи турган. Ол еде 105 000 кижи үргүлжү амдыраар турган дээн судлал бар. 1945 жылда атомнын бөмбү қағаннан соңгар хоорайнын кыдыгында турган 104 000 кижи бурган болгон дээн судалгаа бөгүн үндүрген. Ол еде бөмбүнгэ доран өртүбээн болза да, атомнын бөмбү түшкеннин артынан хара үскен кирген кижилер хоорайда бурган болгон ирген. 5 айнын эрткенин артынан кижилер дириг үнгенбис деп бодоп турза да, бөгүнгэ чедир атомнын бөмбүнүн хораны үнбээн деп Хирошима хоорайнын бо дурусгал гэжээнин кижилери чугаалажып турган. Улуг Хуралдын даргазы бо дурусгаалга энгэ тайваньнын гэжээгэ танжып турар үеде ол еде Хирошима хоорайга ажылдап амдырап турган бир хээрэжээн кижиге харгышкан. Ол кижи атомнын бөмбү болза кижи төрлектингэ кандыг гай барсыч жобалаң шаналал экээри база энгэ тайвань билэ улус гүрнэлэр харалзаазын тогтоодорун Улуг Хуралдын даргазы билэ бодолун солушкан. 1945 жылдын ол күндээр аяз турган. Атомнын бөмбү дэлбирээр дэ медэ бербээн. Гэнди соңху атомнын бөмбү қаған гэрэл деп бистин тургузуңнун машин адаанга чаштып қалған биз. Ачам, авам, энем, үч дуңмам караамба көстүп, ынчангаш тынымнан адырлар иргимен деп бодоп турдум. Ам сода ол үе караамба көстүр. Ындыг ужур мен кижи төрлектинге энгэ тайван амгалан олорарынын ужурун сурдычылаар ужум бо жажымга чедир хичээнгейлек белгемен. Ам зада ыңгай хөл улус оранга Япон гүрнэ гачып ажылдаар дээринге бүзүреп тур мен. Кижи Амгалан амьдрахын утга учирыг сурталчлах юмсан гэж өдийг хүртэл хичээж ирсэн. Цаашдаа ч гэсэн энэ чиглэлээр олон улс оронтой Япон улс хамтран ажиллана гэдэгт би дандаа итгэлтэй байдаг. Хүн төрлөختөн хүн гэдэг Кижи төрлөختөн кижи болза жобалаңны гежип шыдаар, артынан ол жобалаңны адырлып шыдаар, жаргалды кылып шыдалды күчтүг иргин дээн талазы билэ бистин ыңгай ажыл амдырал келир үебисти эгиннен бодаар улам эки амдыраарын ындыг сеткил биске төрүп туруг. Мингэ ындыг бодол төртүнүп турган база мындыг жобалаңга таарышпайнын эрткенивиске өөрүп улам улуг жибе кылып керек. Ийм зовлонд нөрвөгдөөгүй өнгөрсөндөө улам баяр баясгалантай ажиллах, улам ихийг бүтээх тийм эрмэлзэл сэтгэлийг бидэнд өгч байна. Энэ сэтгэлийг бол та бүхэн дэлхий дахинд бас өгч байгаа юм шүү гэж хэлэхээр байна. За Хирошима хот бол Хирошима хоорой ол үеде башкынын улуг сургаалын аларлыг судлалдын хоорайы турган. База 5 дугаар дивизийн шерэг айрымнын хоорайы турган. 1945 жылдын сес айнын атомнын бөмбүнгэ киргеннен болгош жаңыс бажыңла бөгүн калган. Хирошима хоорайнын бо энгэ Тайваньнын көжээзи делекей нийтсинге энгэ музей болганын аларлыг ирген. Япончуудын одоо сэтгэл зүтгэлээр энэхүү хот Моолдар отхон тэнгэр харайкан эртэ шангнан бээр дагып шүдүк белген уламжлалдык. Башка гатта бу аймактын бүгү сумунунга айлап бойдустун онжагай байдалын бөдүүнен илэреткен. Отхон тэнгэрнин журтунан барымтыт кино кылды. Захун аймактын Жээрүвдөт сумунун айлап барымтыт кино кылды. Кино жураг алгышкын 3 айнын иштинде кылынып 6000 же километр орук жараан. Бо кино домак хуучу сөз онжагай бүткен бойдус төөгү соёлду дурусгаалдык жерлерин шилип киргенин онжагай болгон. Богдо учурбан хайрханын белинен баштап Завхун аймактын күн жеп дескинген биз. Чүгле Завхун аймагыбыстан төлөө кылып бистин моол улус болза гайхамчыктык бойдустан бүткен дээрин аныяктарга жеткирер деп бодоп тур биз. Ийм сайхан нутаг төрөөд. Мындыг жаагай журтка төрөш бо жаагай журтубусту келир үебиске бо бүт хебиреши хүлээлгидип бээр ужурун көргүскен. Танып билир жүктүг барымтыт кино кылганы шында ла жаагай жибе болуптур. Танин мэдэхүйн чиглэлтэй ийм одоо нэвтрүүлэг улмаар баримтат кино бүтээсэн нь бол үнэхээр ол зурах ёстой. Соңгу жылдарда кижилер өөренип, быжып, амдыралын сайзыраадоор ужун көдэнэн хоорайга көжүп келири улгаткан. Ынчангаш ээнсиреп калып турган журт журмал жаагай бойдузун көдээ журтун уранжуул талазы биле көргүскеннен кижи журтун сактыгын сеткилин ашкан кино болгон. Журтту ужун ыңгай амдыраар сеткилин магат чок бо кинону көрзе берип шыдаар дээрин кино кылыгжылар чугаалажып тур. Билиг шинжилэл ухаанын ажилдахчы Дудаг эвлел холбоозу бөгүннен баштап бүгү журтка багшларынын хугсаа жог ажыл гаашкын кылыр билиндирип тур. Олар бо күн Сүхбаатарнын талбай, билиг шинжилэл ухаанын яамызын мурнуу талбайзынга тайван жагсаал кылыр. Ужуру билиг шинжилэл ухаанын яамызы талазынын башкыларынын шалыңын 2010 жылдын бир айынын биринде сезе муң шагаанын мурунунда жээр биш хубу биле немээр боломжу жок дээн харыы берген. Моголдон 8 дугаар сургуулдын 98 дугаар цэцэрлэгтэн башкалар ажил гаршинга гачир найслалдан 6900 көдө орон журтан 15700 цэцэрлэг сургуулин башкалар ажил гаршинга гачёр биз. Өөрөнөглөлөөр ачаа аваазанга ажил гар дээр нь айтгаш оларны хүлээдэв берген биз. Энжаард ажил гаптраас сургууль цэцэрлэгтэн ноолоор хүлээв албас. Жоохтой жада көдө ажил ишсэн сургаалдан башкалар гачёр биз деп айтқан. Жазак жер бизге эки харо бербезе. 95 жылда ажил gaашкын дагай гаттанып магат жок. Ол ерде мануун аалаг өөрөтүгчүлер 104 мың күн 104 күнже ажил гаап чорулгазынга жетип турган деп солунар бичип турган. Силер бүгдеге Дубадылдагы медээбизди тааныштырдык. Эртең каттап уюрашкы же менди жаагай.